Би лохоноос өөр нөхөргүй, шавхруунаас өөр хоолгүй архичин байсан. Арх нэртэй хорыг хэргэлж байхдаа алтарч сольжгүй аз жаргалтай гэр бүлээ залгиж сууснаа би ухаараагүй. Олон жохон амжилтандаа хахаж бүдрүүх төдийхөө зовлонд гунж явсаар нэг л мэтгэд архин далайд живчгсэн байсан. Арх гэдэг зовлонгийн аргамжаа биднийг буруу зүйл рүү хөдөлдөг. Бид архийг биш, арх биднийг уусаар байдаг. Намайг татаж авах гэсэн нэгнийг түлхэн хөөж урдуулах нэгний үгэн тэтгсээр харин сайхан цаг хугацаа залуу насаа архинд уулгаж байгаагаа ойлгосон. Би өөрчлөж чадсан. Харин одоо архины өмнөөс сөрч чадсан болохоор элэг бүтэн, эрүүл саруул, аз жаргалтай амьдарч байна. Сайхан ирээдүйн төлөө архинаас татгалзыг залуусаа.